бүр ангаар аймгийн маань эдийн засгийн гол салбар өдөө аж ахуйн салбар тэр дотор манай аж ахуйн салбар байгаа. Бүр ангаар аймаг маань 2022 оны жилийн эцсийн мал тоолоор 4,560,000 толгой мал тооцуулсан. Өмнөх 2021 оноос 500,000 толгой малаар мал сүргээ өсгсөн ийм сайхан багтам амжилтыг гаргасан. Өдөө аж ахуйн салбар, мал аж ахуйн салбар гэдэг өөрөө тийм бас амаргүй салбар. Дөрвөн цагийн эргэлтэнд цаг наргүй, өдөр шөнөгүй халуун үйдэн цаг харин бичээд үр ажил хөдөлмөрч байдаг бас ийм амаргүй хөдөлмөрөө гэсэн хэдийч малчин үг дээдсийнхаа мал орлох удам залсан сайхан үйлчлэлийг төвчлэн авч ууж цагийн хатууч шалгаа авахгүй бас энэ эрдэнэ таван сүргээ өсгөн үржүүлж байгаа малчин таах нэрээ бас аймгийн удирдлагын хувьд бахарч талархаж явдаг гэдэг юм бас илэрхийлэхэд таатай байна. Маллах арга ухаан хөдөлмөр зүтгэлээрээ усныгаа манлайлсан улсын аварга малчин Өвөрхангай аймгаас 10, аймгийн аварга малчин өрхөөр 79, аймгийн аварга өхөрчин 1, аймгийн аварга тэмээчин өрх 2, аймгийн аварга сайлчин 6, аймгийн аварга фермер 1, аймгийн аварга тарайланч 4, аймгийн аварга тарайланч хамт олноор 1, аймгийн тэргүүний хошоо 1-ийг одоо шалгарсан амжилттайгаар туул ажил явагдаж байна. Хайрхан Дудаан сумын имээлт багийн малчин Чүмэд Оржийн Дорж, Савг Доржийн Дуламсүр нарыг аймгийн аварга малчин өрхөөхөн шагналыг гардан авнаа хэмээн үнэлтээр орж байна. Маш том арга дуршлаг байдаг ах та. Та залуус малчтаа нэг хандаж үг хэлвэл. Суута зурхад одоо тэгээд мал тарган үч сайтай дотор сай ээжил байвал. Тэгээд мал үрээ яванда. Тэгээд эмчилгээ зэцгээ хийл гэж. Мичээд явал. Мал сайн гөрөн. Тэгээд яв. Ахлаа үүднээ сайхан байхгүй. Надам матаасан хотгүй мэлчээр сайтай ус сайтай газар шорон хутагуудын гэж овол тэгээд мал болгүй тавьтаа. За та одоо нутаг усныхандаа сайхан баярын мэнчилгээ төвшүүлэхгүй юу? Удахгүй сар шин болох гэж байна. Яа тий хайрхан дааны хин бүгдтэн сайн сайханыг хүсэж сайн сайхан шингээрээ л гээдээ. За баярлалаа тань. За баярлалаа. Урт удаа наслаараа. За. Самба нота. За баярлаж гэлээ хаалцахгүй юу? Сайн баяр сайхан болж байна гэдэг. Бид хоёр ч одоо тэтгүүртэй гараад мал даргасан хүмүүс 30 гаруй жил алдчихж байгаа юм. Одооний залуучуудыг юм хунаар юм хийж сураарай гэж хэлмээр байна. Баярлалаа тань. За. Танагүй ивэн түү
хаа.